Шүүхийн үйл ажиллагааны нээлттэй ил тод байдлыг хангах энэ одоо хуулийг бол би дэмжиж байгаа. Хоёр гараар гоо дэмжиж байгаа. Тэгээ энэ хэрэг хянан шийдвэрлэх үйл ажиллагааны явцад талуудын гаргасан энэ гомдол, нэхэмжлэл, тайлбар, хүсэлт, шүүх хурлааны тэмдэглэл, шүүхчийн одоо захирамж, тогтоол, шүүхийн шийдвэрийг ингээд хуульж авах, шүүх хурлааны бичлэгийг авах, өмгөөлөгч нарт олгодог байх, өмгөөлөх боломжоор нь хангах энэ асуудал их чухал байна. Тэрнээс гадна хэрэг эхэлснээс ахуулаад хэрэг үртгэлт мөрдөн байцаалтын шатанд авагдсан гэрч хохирогчийн мэдүүлэг, хавцат хэрэг тавгдсан нотлох баримтууд, тэр одоо явцтай авсан мэдүүлгийг авахтаа авсан бичлэгүүдийг өмгөөлөгч авдаг байх ёстой. Хэргийн материалтай танилцсна гэдээ ороод танилцуулахдаа эндээс материал хөвлөж авъя гэхээр зэрэг хөвлөж авахгүй бичиж ав гэдэг ийм гаж тогтолцоо байж байгаа. Тэрийг хөвлөж авч болдог, цахимаарч авч болдог, хуулаадч авч болдог, канондоч авч болдог л байх ёстой. Тэгжээж энэ хэрэг үртэлт мөрдөн байцаах энэ шүүхийн үйл ажиллагааны нээлттэй ил тод байдал хангагданаа гэж үзэж байгаа юм аа. Энэ бол маш зөв хөвл. Ингэжээж ил тод болно. Ингэжээж гин буруутай үгүй юу гэдэг нь тодорхой болно. А зөвхөн улсын нууцтай холбоотой, төрийн нууцтай холбоотой, үндэсний аюулгүй байдлаа холбоотой хуулиар ингээд одоо нууцлагдсан энэ асуудлыг хилцэхэд бол хаалттай байж болж байгаа. Бусад асуудал дээр нээлттэй байх хэрэгтэй. За тэр гэр бүлийн асуудал дээр ялангуяа тэр бага насны хүүхдийг хүчндэх болоод тэр одоо хүчингийн хэрэгтэй холбоотой зарим нэг асуудал дээр бол шүүх өөрийн одоо дотоод үзмжээрээ хаалттай болох асуудал бол нээлттэй байх хэрэгтэй. Тэр хүүхдийн асуудлыг бол хаалттай хэлцэх хэрэгтэй. А бусад тохиолдолд тэр заллингийн өмч хөрөнгийн газрын маргааны тэгээд өөр төлбөртэй холбоотой асуудал байд юм уу? Бусад бүх асуудал дээр энэ нээлттэй байжж цаашдаа эн чинь бол хүн болов за шүүхтэр очих юм бол нээлттэй ярилцсан. Тийм учраас энийг бол энэ дээр нотлох баримтан дээр асуудал тулгуурж гарна гэдэг ийм юм гарах учраас тэнд ямар нэгэн захиалга юм явахгүй. Тэнд нөгөө яриад байгаа хонгилын шүүхч гэдэг асуудал яригдахгүй. Тэнд зөвхөн нотлох баримтан дээр тулгуурлагдсан шүүхийн хараат ус байдал шийдвэр гаргахад нь бол их тодорхой нөлөөлөх шүүхчийн өөрийнх нь итгэл үнэмшил тодорхой нөлөөлөх ийм асуудал байна. Гин бүрүүгийн тогтооход бол тэнд яг ийм нотлох баримтаар нотллоо гэдэг юм гарах юм бол тэр бол шударга болж байгаа. Тийм учраас энэ хуулийг бол дэмжиж байгаа гэдгийг хэлье. Хилцүүлгийн явцад тэр асуудлуудыг нэлээд нарийн оруулах хэрэгтэй. А би өглөө бол байнгын орны хурал дээр нэг зүйл хэлсэн. Тэр нь юу вэ гэхээр зэрэг шүүх хурлааны бичлэг хэдийн хугацаанд хадгалагдах юм. Нэг өдөрт 130, 140, 150 одоо шүүх хурл болно. Нэг шүүх хурлааны бичлэг 3-4 өдөр үргэлжилнэ. Тэрийг бүгдийг ил болгох юм уу? Эсвэл тодорхой хэсгийг ил болгох юм уу? Эсвэл тэр хуралдсан хурлааны бичлэг тусгай одоо нэг парламент сууг гэдэг шиг шүүхийн сууг байх ёстой юм уу? Тэр ямар хугацаанд тэр хадгалагдах ёстой? Ямар хугацаанд архивлагдах ёстой гэдэг энэ асуудлыг бас энэ хилцүүлгийн явц тодорхой болгож өгөөрэй гэж хүсэж байгаа. За тэгээ хуулийг бол дэмжиж байгаа. Яг өөрөө чинь асууж байгаа энэ болгоомжлолууд зөвөө. Яг энэ болгоомжлолуудыг чинь шийдэх гэж энийг оруулж ирж байгаа маа. Ягагтвэл шүүх нээлттэй гэдэг тунхаг зарчимтай яг амьдрал дээр хаалттай байгаад байгаа учраас энэ чинь харин нөгөө олон нийт тэгэхээр тэр мэдээлэлгүй болохоор өөрсдийнхөө дүгнэлтийг гаргаад тэгэд ёстой таны хэлж байгаагаар аль хэдийн хин нэгнийн буруутгаад харлуулаад тэгсэн шүүхтэр яг боддоор ямар материалууд хилцэгдээд байгаа юм. Нотлох баримтууд нь юу байгаа? Энийг ингээд дүгнж байгааг олон том мэдэхгүй болохоор ёстой гэмгүй өмнгийг баахан харлуулцсны дараа хүмүүс тэгж бодоод өөр дүгнэлт гараад иж магадгүй. А олон нийт ингээд бодцсон байхад шүүх хурлаа хэрв хаалттай явчих юм бол шүүхч шийдвэрээ гаргахдаа яана би одоо олон нийтэд нийцүүлж шийдвэр гаргахгүй бол болохгүй болчлоо гэд нөгөө хаалттай бичгүүрмтүүд нь нууц байгаа хуралдааны чин дараа шүүгч нь угаасаа тэр материалуудаа тайлбарлаж чадахгүй ийм байдал үүсгэдэг. Тийм учраас
шударга нь ерөөсөө л нээлттэй байх. Яг тэгвэл Монгол улсын өнөөдөр хуулийн дагуу, шүүхийн хуулийн дагуу энэ чинь нээлттэй байх ёстой зарчимтай байхгүй. Амьдрал дээр хэрэгжээд ирэхлээр процессын хуулиудаар хаага хаага айчдаг. Хаахтаа нэг жижигхэн албан тушаал хаа нэгтэн нэгтэй нууц гэдэг тамга дарцсны дараа Монгол улсын бүх процесс төр энэ хаагдчихж байгаа байхгүй. Тэгэхээр энийг ерөөсөө нээлттэй болгох нь хамгийн одоо зүйд нийцсэн. Тэгээд энэ бол Монгол улсын өөрийнх нь хууль, энийг харин хэрэгжүүлэх үүд хаалгыг нээж байгаа. Тэгээд бусад орнд гэсэн бүгдээрээ энэ бүр одоо жишээл Америк эднэрт бол бүхэл бүтэн шүүхийн сууг байгаад шүүх хурлаан шууд ил тод нээлттэй явдаг штэ. Тэгэхээр яг тэр зарчмаар явуулахыг бид нар зорж байгаа маа. Тэгээд аюу засаг бол дэмжсэн. Засгаас яг ном журмаараа энэ дээр юу сандлын авсан. Дээд шүүх хамгийн түрүү энэ саналаа өөрсдөө гаргаж би очиж юу засварлагын үеэр уулзход тэгээ энэ дээр нь би тэгвэл бид нар дэмжиж өгөө гэж санаачлаг гаргаад тэгээ дээд шүүхтэй ярьж байгаа тэдний саналуудыг бүгдийг тусгаад оруулж ирж байгаа юм хол байгаа маа.